Цагаан сарын баярыг дайламдуулан Оросын албаны улсаас их хэмжээний чанаргүй хуурамч арх виски Монголын хил рүү орж ирсээр байна. Гар аргаар хийсэн чанарын тэмдэггүй Орос хуурамч арх насулж Оросын албаны улсад 21 мянган хүн нас уржээ. Сүүлийн үед Оросын иргэд өөрсдөө хямд үнэтэй согтууруулах ундаа хэрэглэх нь эрс буурсан ч улаан үд, эрхүү хот руу байнга зочилдог монголчууд энэхүү хуурамч архийг их хэмжээгээр оруулж ирсээр байна. Улаан үндэгний баяраар Орос арх хувааж уулсан 7 найз нас уржээ. Тиймээс цагаан сарын баяраар ойр дотны хүмүүсийн Орос архаар дайлахгүй байхыг анхааруулж байна. Улаан үдийн архны дэлгүүрийн үүдэнд бид сурвалжлага хийсэн бөгөөд энэ дэлгүүрийн үүдэнд маш олон монгол дугаартай 8-ажтын машин байгааг та харж байна. Орос дэлгүүр дотор хэдэн рублийн үнэтэй Орос архийг их хэмжээгээр худалдан авч байгаа монголчууд хичнээн монгол хүний аминд хүрэх вэ? Орос архнууд Улаанбаатар хотын зах худалдааны төвүүдээр худалдаалагдсаар байгаа тул иргэд олон нийтийг баталгаагүй газраас шанаргүй арх худалдан авахгүй байхыг анхааруулж байна. Энэхүү үйлчлэгнээс та хууль бус худалдаачид шөнийн цагаар Орос хуурамч архийг худалдаалж байгааг харж байна. Мөн ил задгай худалдаа эрхэлдэг хүмүүс Джимс Фичен Орос барааны доо талын хайрцагандаа Орос архийг худалдацсаар байна. Мөн монголчуудын сайн мэдих Финляндия, Смирнов, Жак Даниэл зэрэг арх вискиг Оросууд хурамчаар үйлдвэрлэж хэрэглэснээр хүмүүс хордлогод орсоор байна. Зарим хүмүүс нь хордлогонд орлоо, хямдхан арх бол хордлогонд орлоо гэж зөндөөл хүмүүс тэгдэг шүү дээ. Зарим тэгэл ерхээ болцсон л ийтэж шүү дээ. Тэмээс та баталгаатай газраас чанартай бүтээгдэхүүн хэрэглэхийг ойр дотны хүмүүстэй анхааруулаарай.